Өнөөдөр Tamiya-гийн CC02 шасситай Toyota Land Cruiser 300 машиныг та бүхэнтэй танилцуулъя. За, ийм машин байна. Land Cruiser 300 машины арлан буюу CC02 шасситай нэг ингээд бүгдийг энэ зургийн дагуу угсраад кузовыг нь будаад тэгээд бэлэн болно. За, бэлэн болгоод та бүхэндээ үзүүлье. Бүгд нь бүгд бол мотор байна. Бүгд юм болно байна. За, ийм ингээд дотор. За, одоо чигтэн болоо үсээд энэ хүртэл хэсэг нь ингээд мотортой хэсгийг угсарсан байна ханааныхаа. За, кардан бичлээ. Одоо доод суурь болох C5-аас шиг болж байна. Энд будаад C-ийн 5 C-ийн 4 5 C-ийн 5 C-ийн 6. За, одоо C хэсэг нь лопатингийн хэсгийг тавьж үзье. За, хараатай хэсэг тавиад энэ дээр хэсгийг боох нь байна. За, ингэж орж байна. За. За, ийм одоо бол гурван төрлийн тос байна. За, энэ бол сая эхний хуванцар араан дээр орсон. За, ингээд төмөр араан дээр шатах тослоод араагаа тослоод энэ дотор угсрах юм байна. За, ингээд хараануудаа тослочихсон. Одоо учраас болсон байна. За, урд дифференциалтай болохоор ингээд дотроо юм зүрхэн хараатай хоёр тийшээ холих нь энэ тосноос хийсэн байгаа. Урд дифференциалд зориулаад арай зөөлөн тос гэсэн үг. А одоо арын дифференциалыг мэдээж фронталь замаар явах учраас локтой буюу дифференциалаа түгжих гэж байгаа. Зүрхэн хараа хийхгүйгээр шууд ингээд энэ хараа хийж. Тэгэхээр тэрэнд зориулаад ийм heavy grease гэдэг тос хийх нь ээ. Энэ тосоор тослоод арын дифференциалаа. За, одоо гараануудаа бэлтгэсэн учраас дифференциал гаргасан. За, энэ болох нь. Болох нь. За, одоо урд талынхаа тэнхлэгийг үүсгэе. Талын тэнхлэг дээр өсгөлт хийх юм лээ. За, цалаа. Тэр дотор гэх юм байна. Нэг хүнцэр хийлээ. За. Нараа тийш харж илээ. Тийш харлаа. Гараануудад туслана. За. Гээд тэндэг болчлоо. Одоо энийг боочлоо байна. За, энэ л ортолтой бокс. За, талынх нь дандаа 1.2 болсон байна. 1.2-оор За, гээд урд тэнхлэг бэлэн болсон байна. За, ерөнхийдөө ингээд машины эхний ингээд дууссан. Одоо хэдүүлээ амортизатор өгсөн. Дөрвийн бүшийг гаргачихсан байна. Эндээс жоохон юм гаргаад за, энэ амортизаторын шингэн. Тамиа дампер ойл. За, энэ амортизаторын тос. Юунууд бэлдсэн. Одоо ингээд тосоо хийнэ. За, ингээд амортизатор бэлэн болсон. Дөрвөн амортизатор ингээд бэлэн болсон. Одоо галан дээр хэдүүлээ. Тусарна.